Нэгдсэн Улсын иргэн бүрт хөдөлмөр эрхэлдэг эсхийг нь үл харгалзсан сар бүр 2600 орчим Америк доллар, харин за хүүхдүүдэд 640 орчим Америк долларын тэтгэмж буюу амжиргааны зарлыг нь төрөөс олох тухай санаачлал гарсан. За мөн Швейцар улснаас сүүлийн 5 жилийн хугацаанд хуулийн дагуу оршин суугч гадаадын иргэдэд чин тэтгэмж авах эрх нэгдэж байгаа маа. За ингэсээр өнөөдөртөө санаа зовлгүйгээр санхүүгийн хувьд аюулгүй гэсэн мэдрэмжийг мэдэрч илүү бүтээлч шинийг эрэлхийлсэн санаачлалтай ажиллах болно. Энэ нь улс орны эдийн засаг цаашдын хөгжилд тустай гэж үндсэн орлогыг санаачлал гаргачид тайлбарлаж байгаа маа. За хэрвээ энэхүү санаачлал хэрэгжвэл Швейцарын 8 сая гаруй иргэн бүр төрөөс сар бүр амжиргааны зардал буюу үндсэн орлогын тэтгэмжийг авах болно. Үүнд жилдээ 200 тэрбум орчим Америк доллар шаарддагдах бөгөөд за үүний 1/4-ийг нь татвараас үлдсэн хэсгийг нь нийгмийн даатгал, нийгмийн хамгааллын сангаас гарах боломжтой гэж энэхүү санаачлалыг гаргачид тооцоолсон байгаа. Гэхдээ иргэн бүрт үндсэн орлогын тэтгэмж олохын тулд татварыг нэмэх зарцуулалтыг нь таних арга хэмжээ авах зайлшгүй шаардлагатай болно гэж засгийн газраас анхааруулж ирсэн. Энэхүү санаачлалыг парламентд судалтай намуудын нэгэн ч дэмжээгүй бөгөөд энэ нь наандаж эдийн засгийг тогтворгуйжуулж сулруулан цаашлаад ажил хийхгүйгээр амьдраад байж болох бэлэнчлэг сэтгэлгээг өөхшүүлэн нэгэнд сөрөг үр дагаврыг авчирна гэж үзэж байсан юм а. За мөн энэхүү санаачлалыг марксист мөрөөдөл гээд үүний улмаас юмны үн тэнгэр татаж ажил хийх хүн олдохгүй байж болж за эдийн засаг сүрнэ гэж таамаглаж байгаа хүмүүс ч бас байгаа маа. За гэхдээ иргэн бүрийн амжиргааны зардлыг нь төрөөс хариуцсан даах энэ санаачлалыг гаргагчид 18 сарын хугацаанд 100 гаруй мянган иргэний гарын үсгийг цуглуулж чадсан юм а. Тиймээс өнгөрсөн нэм гарагт үндсэн орлогын тэтгэмжийг зөвшөөрөх хэсгэрх бүх нийтийн санал асуулга Швейцар даяар явагдсан юм. Санал асуулгад оролцогчдын 77% нь энэхүү санаачлалыг эсэргүүцсэн бол 23% нь дэмжсэн байна. Үндсэн орлогын тэтгэмжийн асуудал эрчимтэй яригдж байгаа өөр нэг улс бол Финланд улс. Энэ улсын бага орлоготой 8,000 хүнд үндсэн орлогын тэтгэмжийн туршилтыг хийж байгаа маа. За мөн Дани улсын Ютрихт хотноо 2017 оны 1-р сараас эхлэн үндсэн орлогын тэтгэмжийн туршилтыг эхлүүлэхээр төлөвлөж байгаа юм.